Олон хүн эвгүй болваас уу орч хүнээ эдэж болох гэсэн Чингисийн бэлэг сургаал байдаг. Монголчууд бол гялалжим түүхтэй үндэстэн юм. Түүхэ нэргэж хүлэх гэж үнэн дээр сургаал сонсч байгаа те адил. Мөнч түүх бол тол. Явж өнгөрсөн түүхэ мэдж байжсаа өөрийгөө бүрэн таньж бас өөрөөр нь бахархаж нөхөр дайснаа ялгаж мэддэг. Түүхэн мэдэн байжсаа харитан дайснаа тарсан хорыг танин нарлагаж өр нэгтэйгээр өв соёл үндэстэн ястандаа харуулчих явж чадна. 13 дугаар зүүнээ түүхээсэн бид эрч хүчн авдаг бол алдаж төвөгдсөн өнгөрсөн 300 жилийн түүхээсэн бид сургамж авах ёстой. Манжи мөн хуруулалт давтаж миний чиний гэж хошуу нутгаар нь ялгарч хагаралдан дайсагналтсан цаг үе бидний мөхлийн нэрмэг зүг түлхэж байсан юм. Нөхөр дайснаа нь үл ялгаж нүгэл татхаг сэтгэлээр өр нэгтэнтэй хандах булхай муужан бол хүн төрлөхийтнэ дайсан юм. Айл жуураан байхад алаг бироогаас номхон явгтун алалтдах өдрүүд хөрвөөсөө ал начин шиг хатуужин хөдөлөгдөн. Иргэд жуураан байхад эдэн бироогаас номхон явгтун эдөхөх өдрүүд хөрвөөсөө эдлэг шуудаас хатуухан хөдөлөгдөн гэж Чингисийн бэлэг сургаалт байдаг. Нөхөр дайснаа нялга гэсэн сургаал үүнээ чам нуугдаад байгаа юм. Атхаг сэтгэл аргагүй муухай үгээр анд нөхдөө дайрж явахул яраангүй маш буруу хийдэл юм. Хоёр хүн эвтэй болваас уу төмөр хүрээ мэт бэх. Хорин хүн эвгүй болваас уу эвдэрхий хэрэм мэт хэврэг. Өнөр хүн эвгүй болваас уу өнчин хүнээ эдэг. Олон хүн эвгүй болваас уу орч хүнээ эдэж болох гэсэн Чингисийн бэлэг сургаал байдаг. Ихэс улус гэр өндөстөн ястан багаас айлбал хов хөнхөртөл орч хүнээ эдэж болохгүйгийн төлөө эвтэй байхдаа хүчтэй оршиж байгаа асуудлыг шийдвэрлэхэд хамаг наачих нь асуудалд бусуучаар хандах хэрэгтэй. Энэ бол эвтэй байхын үндсэн нөхцөл болох юм. Өстө дайсан үжигдэхгүй хэмээн сэлмэн битгий орхигтун өөсөггүй болоо гэд нөхдөө битгий хардаг тун гэсэн Чингисийн бэлэг сургаал байдаг. Хоорондоо нэттэй байж их талаас асуудлыг бодол хэлж чадвалсай соёл сортхуунтайгаа хөгжилтөө олж чадна. Хоорондоо хагчилдаж хэл соёлоо хэсэглэн булаацсан чагт хижээч сайхан ирээдүйд хандаж чадахгүй. Бэрхэдсэн үед бэй бэйэн төшилж амь насандаа тус болох. Баярлсан үед баяр бахан хуалж аз жаргалыг хамт идэлх гэдэг Чингисийн бэлэг сургаал байдаг. Энг сайхан одоо чагд баяр бахтлан хуалчиж сэтгэл оюунаар нь төшилж явх нь түмэн зүй. Санаа нэгдэн харилцан туслалч хаану түмэн бэрхшээлийг ялан давх баталгаа буюу. Сэтгэл эвдэр нь хоорондоо муудалч хаану төгшүүр зовлон дунаж сүйрхийн тэмтэг буюу гэсэн Чингисийн бэлэг сургаал бол монголчуудын л биш бүх хүн төрөлхийн үйл ажиллагааг нь жаалт сургаалт болох юм аа.